Манай төхөөрөмжийг дагаж монгол болон англи хэлтэй програм мөн видео хичээлүүд дагалдаж очдог байгаа. Одоо монгол хэлтэй програмаа суулгаж үзүүлье. Та дараах үйлдлийг дагаад хийхэд болно. Програм суугаад дуусахад компьютерийг унтрааж болохгүй байгаа. Бид нар хэлнийх нь тохиргоо хийнэ. No. Finish. Одоо програмаа монгол хэлээр болгоё. Монгол болон Монгол кирилл аль нэгийг сонгож өгч болно. Минийх дээр Монгол Монголиа байгаа учраас Монгол Монголиа сонгоод ок. Энэ үйлдлийг хийхэд таны компьютер маань автоматар унтардаг байгаа. Компьютер унтарч асаад програм маань монгол хэлтэй болно.